За, hey, юу яцгаан да? За, одоо Могой шоу эвлүүлцгээе. Ер нь эвлүүлцгээе гэж шулуун баг дээр ер нь бол эвлүүлцгээе гэсэн үг байхгүй. Тэгэхээр бодоор гэх юм уу? За, бүгдээр бөмбөг хийнэ. За, бөмбөг маань ингээд хоёр захаас ч эхэлж болно, голоос ч эхэлж болно. Ер нь захаасаа эхлээд сурчих юм бол амархан. Ер нь хагас хагас эргүүлээд явж явах хэвээр. За, харцгаа, сайн харцгаа. Хагас эргүүлээд, хагас эргүүлээд эхэж одоо ингээд өнцөг үсгээр хагас эргүүлээд тэгээд ийм ингээд дотогшоо орсон гурвалжин орох хэвээр. Яг ингэж ийм гурвалжин орох хэвээр. За, бүгдээр ахиж харъя. Ер нь бол хамгийн эхнийх дээр л ер нь болчихсон байхад тэгэл цааш окей яахгүй юу. За, одоо ахиж харуулах гэж байна. Тал эргүүллээ, тал эргүүллээ, тал эргүүллээ. Ингэснээ ингээд за ингээд гурвалжин дотогшоо үүсчихэж байгаа юм. За, ингээд дотроо хүртэл гурвалжин үүсэх хэвээр. За, ингээд гурвалжин заавал үүсэх хэрэгтэй гэж яриад л шиг байна. За, одоо дараагийн гурвалжингаа үүсгэхдээ дахиад үүссэн. Гуравхан удаа ингээд хагас хагас эргүүлэхэд л ерөнхийдөө бол болно л гэсэн үг. Нэг их тийм яриад ах шаардлага бол байхгүй гэсэн үг байхгүй юу? За, дахиад эргүүллээ. Ер нь л хагас хагас эргүүлээд ингээд дотогшоо орсон гурвалжин байхад л ер нь болчихно гэсэн үг байхгүй юу? Тэгээ хүмүүс нөгөө subscribe дараад байгаарэ. 10 хэдэн хүн үзэл шүү гэлээ. Тэр 10 хэдэн хүн subscribe дарж чарай гуйж ийн ядаж нэг хараалын хөхтэйж болсон коммент зэмэнт биччихээрэй. Би жоохон хүмүүст жоохон тоогдмоор байгаа шүү. За. Одоо ахиж харуулна. Ингээ гол руу нь орсон үед бол эргүүлж байгаа чинь. За, ингээд эвлүүлээд дууссан үед яг ингээд дотогшоо орсон ухагдсан гурвалжин гэж яриа шүү дээ, тэ. Ингээд хоёр хуваагдсан байх хэвээр. Дараагийнх дээрээ би нөгөө тавгийн идээ, тавгийн нөгөө чихэр мэхэр хийж үзүүлнэ заяа. Тавгийн идээний тав. За, одоо за ингээд хагас хагас. Үрж ингээд ухцсан юм шиг гурвалжин гэдэг чинь хамгийн гол нь та нар зүгээр миний үгнийг үгүй л ойлгож. Ухцсан юм шиг гурвалжин. За. Тэгээд энэ ерөнхийдөө бол ийм шоу байдаг бол эвлүүлж чаддаг ч байж чаддаггүй ч жоохон надаас жоохон юм байвал аваад байгаарай. Би ерөнхийдөө бол гурвалжин шоуг эвлүүлж бараг сар ч болоогүй шүү. Могой шоуг харин эвлүүлээ бараг 2 жил болж байна, 3 жил болж байна. Тиймэрхүү байгаа. За, ингээд ахин хийгээд болчлоо. За.